эргэлт цагийн мэн таны сэтгэлийн үгийг дамжуулна. Багшлагаас өмнө болохоор цовлогч мэргэжлэр ажиллаж исэн. Тэр мэргэжлээсээ өөртөө авч чадсан амьдралдаа одоо хүртэл хэрэгжүүлж чадсан тийм зуршил юу вэ? Оюутан байхдаа ер нь яг тэр одоо зуршлыг өөртөө авчихсан. Оюутан байхдаа юмд одоо сэтгэлээрээ хандах хэрэгтэй юм байна. Одоо цовлогч хүн бол амар сэтгэлээрээ хүндлэн инэрэнгуй байх хэрэгтэй юм байна гэдгийг оюутан байхдаа сурч исэн. Тэгээ яг тэр үедээ сонсоод өнгөрч исэн боловч ажлын байран дээр гараад хүнд ингээд сувилгаа игээд туслаад явж байгаа тэр маань амар хэрэгтэй зөвлөгөө байсан юм байна. Багш нар их зөв юм ярьж ирсэн юм байна гэдгийг мэдсэн. Тэгээ одоо л ер нь дандаа одоо хүний дотор орж чадахгүй ч гэсэн одоо хүнд ингээд аль болох туслах юмсан одоо аль болох сэтгэлээрээ бүх юмд нь хандах юмсан гэж айгу хичээдэг. Багш өнөөхөө ингээд онцлог тал гой сайхныг тэгээ биднэрт ингээд хичээл захтад таны сэтгэлд юу оршдгийг та ингээд ярьж өгөөч. Энэ хүүхдүүдийг нэг юмыг ч гэсэн мэдүүлээд өнгөрчих юмсан одоо яг багшээ биш ч гэсэн багшаасаа илүү гараасай одоо багшийнхаа энэ байгаа газраас илүү том газар руу очоос гэдэг тэгж амирх хүсэж бодож хичээлээ ордог. Тэгээ өөрийнх нь одоо дотор нь орсон юм шиг илүү дотн байгаад одоо сэтгэлийн ингээд улам ингээд дотор нь байгаа юмнууд ингээд гаргахыг хүсдэг. Амьдралд нь орж байгаа юм шиг дотор нь байгаа юм шигээр ингэж хандъя л гэж бодсон. Тэгэл тэрүүгээрээ л ерөнхийдөө гэтээ жоохон хэтрүүлчихэд яг бүр ингээд миний яг хүүхчиг ч юм уу нэг тэгж амар хэтрүүлж харьцаад идэв юм шиг өөрийгөө бас одоо сүүл тэгж дүгнээд байгаа. Одоо 3-4 жил болохтой олон ч удаа гомдоосон, олон ч удаа орлуулсан баг. Юун дээр нь хамгийн их гомдож уралж баярлж байна. Гаднаа л зүгээр ингээл хүүхдүүдийн загнаал ингээл гомдсон чам дуурлсан ингээд хэлж байгаа боловч би өөрийн хувь зан нь бол яг ингээд хүн дуурлаад шууд хэлчихээд эргэж чадаад мартчихтай айгаа хүртэ амархан мартчихдаг. Тэгээд би бол ганаад намайг нэг уурлуулаад гомдоогоод бүр ингээд насан туршдаа бодож явахаар бол намайг тийж гомдоож ууралж байгаагүй. Баярладаг зүйл нь одоо өдийг ортол 3 дахь курс хүртлээ ингээд яваад ингээд хичээгээд миний үгийг ч гэсэн ингээд аваад ингээд эсэргүүцэх биш эсрэгээр ингээд өөртөө бий болгоод ингээд явж байгаад нь л амар их баярлалдаг. 2-3 удаа ч гэсэндээ ингээд бүр амар ингээд хүчтэй маргалддаг байсан шүү дээ. Би бинийхээ ингээд үгийг сонсохгүй би ингээд тэгин энэ хоёулынгийнхаа нугасаа зөрүү зам бахалта. Тэрэн дээрээс ингээд хамгийн сүүлд би харахад бөөрөө харамсаж байсан байхгүй юу. За манай багш ингээд ажлаасаа гарчвал яах вэ? Багшлагаа тэр чигтээ болжвол яах вэ? Ер нь яг тиймэрхүү сураг сонсогдож байсан байхгүй юу. Тэгээ тэр үед яг надад гомдсондоо байсан уу эсвэл өөр шалтгаан байсан уу танд? Өөрт чинь энэ ганаад бол гомдсон юм бол байхгүй. Тэгээ тэр одоо муудалцах гэж чи одоо жишээ нь миний одоо тавьсан шаардлагыг манай одоо миний шав гэсэн үг шүү дээ тий. Ер нь бол ингээд жоохон биелүүлэхгүй ч гэмүү тий эсэргүүцэх тиймэрхүү хандлага гардаг л да. Тэр тэгтээ одоо намайг эсэргүүцээд байгаа биш тэр зүгээр л тэр үеийн насных нь өөрийнх нь онцлог нь байсан. Гэхдээ аль болох ингээ хилээ тэрийг мань хүлээж аваад ингээ цаашдаа ингээ хэрэгжүүлээд ирэхээр хүний үеийг ингээ дааж одоо аз сурж байгаа байхгүй. Тэгээ тэрэг талаараа би илүү юм зааж өгч байгаа л гэж бодож байгаа. Тэгээд яг хуу багшаар ажиллаад 3 жил болж байхад нэг шантрах хугацаа байсан. Яг ингээл эхний жил 2 дахь жилдээ үнэхээр их шантарсан. Гэхдээ хүүхдүүдээсээ олаагүй. Зөндөө олон одоо шантрах юм маш их байсан. Маш олон юм шалтгаанууд нөлөөлөд ер нь хаях бодолтой байжсэн. Тэгээд бодоод явж исэн чинь яг ингээд одоо миний багш байсан одоо өөрөө яг одоо оюутан байх үеийн багш байсан багш маань одоо захирал хийдэг гэсэн. Бидний захирал намайг дуудаад хэлчихсэн. Чи ухаантай да, чи даваад гарч чадна да гэж хэлчихсэн. Тэгтэн л багш одоо энэ үед ямар сони юм бэл ингээл бодчихсэн ч гэсэн тэгэл гэртээ хараад 2 хоног бодоол ингээл амар удаан бодсон нийц тэгэл би ягаад ийм юм шантрах хэвээр гэж бодоод тэгэл ерөөхдөө боллоо одоо яг л одоо уртлынхаа замыг хараад тэмцэл явж байгаа. Тэрнээс ш одоо та нартаа гомдоол уурлаад одоо тэгэл хайж байгаа тийм бол биш. Хүн юм чинь шантрах үе гарна, бүр цуцах үе гарна. Тэгтээ тэрийгээ даваад гарна гэдэг чинь миний хувьд бол
том бол амьдрал зөндөө олон давхар нухаж байгаа, зөндөө олон тохиолдох зүйл байгаа. Тэр болгон дээр одоо тухайн хүүхд яаж давж чадж байна гэдгээс нь л тэр хүүхдийн одоо төлөвшлийг одоо энэ оюутан байхад л их суулгаж өгнө гэж боддог. 10 жил тахта хүүхдийн нүүн төлөвшил гэдэг нэг хүүхд зан гэж байдаг шүү дээ. Тэр зангаараа байж агаад оюутан болоод ороод ирэхээр яг тэрүүгээрээ байх гэдэг. Тэгээ би яг одоо юу хүсдэг вэ гэхээр хэрэг чи оюутан болж одоо их сургуульд орж ирж байгаа бол тэр одоо нөгөө зангаа орхиод эсрэгээр одоо юм сурыг, эндээс төлөвшил олж авъя. Зан одоо хүнтэй харилцах хандлага, харилцааг одоо яаж авах уу, хүнийг яаж одоо өөрийнхөө үгээр найрж сурдаг байх уу гэд энэ бүгдийг ер нь оюутан байхдаа ер нь сурах хэрэгтэй. Тэгээд юмыг даван туулах чадвартай болох хэрэгтэй. Тэрнээс биш одоо бидний ороод байгаа хичээлийг заавал 100% мэдэх хэрэгтэй биш. Зүгээр л оюутан байхдаа зан харилцаа, хүнтэй яаж харьцах уу, яаж одоо хүнийг ингэж өөрийн одоо үг хэллээрээ ингэж найрч чадах уу ч юм уу те. Иймэрхүү зүйлийг л одоо сураасаа гэж үздэг. Зүгээр л тэр бүх хэрэг тийшээгээ явж чигээрээ ингэж бүр одоо иргэд засархааргүй цаашаа явчих вэ. Одоо зан хашин одоо тогтоогүй ажил ингээд одоо эвдэрч хөө гэж бодоод ерөнхийдөө гэж хэлдэг. Тийм болохоор оюутан байхдаа одоо хичээлээ лаг сурах биш, зүгээр л одоо энэ насн дээрээ төлөвшил гэдэг зүйлийг, хүнтэй харилцах төлөвшил гэдэг зүйлийг олоосоо цаашид ажлын байрнаар гараад амьдрал дээр гарахад хэцүү хүнд юм тохиолдоход тэрнээс яаж даван туулж чадах вэ гэдгийг л мэдэж авсан. Одоо жишээлбэл эмч сувилагч гэх юм бол эмчээ баярлаа гэчээд сувилагчтай ингээд за баярлаач гэхгүй ингээд гардаг хүмүүс зөндөө байгаа. Тэгэд сувилагч мэргэжлийн үн цэнийг ер нь та яавал ингээд жоохон дээшээ болох вэ? Яавал ингээд сувилагч хүн би ч гэсэндээ та нарт ингээд тусалж байгаа шүү гэдгийг хүмүүст мэдрүүлээд хүмүүс ч гэсэндээ ингээд яг мэдэрч байгаа нь ингээд тань илэрхэх вэ? Тийм, ер нь бол одоо 90-ад оны өмнө ч юм уу те одоо Монголд эмч сувилагч гэдэг зүйл одоо дөнгөж одоо нөгөө арчилсан нийгэм гараад одоо тэр үед имлэг энэ төр одоо Оросоос хүмүүс орж иж ажилладаг байхад угаасаа эмч бол чухал, одоо сувилагч бол одоо эмчийн туслах юмаа гэдгийг тэр үед хэрэгжүүлжсэн. Эмч гэдэг мэргэжлийг болохоор тусдаа шинжлэх ухаан гэж хүлээмжшүүлсэн байдаг. Сувилгыг болохоор тусдаа шинжлэх ухаан гэж ерөөсөө зөвшөөрдөггүй. Тэгээд нөгөө сувилгын ёс зүйч гэдэг юм уу, сувилгын хууль дүрм гэдэг юм уу, иймэрхүү юм тусдаа байдгүй учраас энэ маань одоо ингээд нийгэмд ингээд хэрэгжихгүй байгаа гэж үздэг. Тийм учраас ерөнхийдөө энийг бол өөрчлөж хийя гэд би бол одоо төгснөөс хойш айгүйх одоо хичээгээд ингээд өөрчлөх гээд үзсэн. Имлэг дээр нь очиод өөрчлөе гэж бодсон чинь имлэг дээр бол очиод өөрчлөх боломжгүй юм байна. Харин имлэг дээр бэлтгэн гаргаж байгаа оюутнуудаа би эндээс нь бэлдээд ингээд явуулах юм бол бас жоохон ч гэсэн нэмэр болох юм болоо гэж бодсны үндсэн дээр одоо энд ингээд багшаар ажиллаж байгаа. Тэгээд яаж өөрчлөх вэ гэвэл одоо чиний л хийх зүйл, чи ирээдүйд энийг хийн. Би бол одоо тэр одоо тэтэртэй судлаад би тэмцэн гэсэн хэрнээ та нар бол миний одоо дараагийн үе учраас та нар одоо энэ сувилгуу гэдэг шинжлэх ухаан, тусдаа шинжлэх ухаан юм а тий. Сувилагчийн хийдэг ажил гэж одоо тийм юм байт юм а гэдгийг ер нь хийж одоо үзүүлээ тий. Энийг өөрчлөх боломжийг бол та нар одоо хийн, манай одоо оюутнууд хийн гэж би ер нь боддог ирээдүйд. Тийм учраас энд одоо тодорхой хугацаа л хэрэгтэй. Энэ хугацаанд одоо хийх одоо миний зүйл бол оюутнуудаа л аягуулсан бэлдэж өгөх хэрэгтэй болов гэж бодсон. Тэгээд эмнэлэг дээр очиод аяанда одоо ингээд ажил мэргэжлийг явуулж авах хугацаанд аягүйх асуудал тулгарна гэсэн ч гэсэн битгий бууж өгөөрөө. Харин энэний эсрэг одоо сувилагч бол одоо чадвартай, ур чадвартай, тусгай одоо мэргэжилтэй, шинжлэх ухаан юм гэдгийг л харуулж өгөөсэй гэж оюутнуудаас айгүй хүсдэг. Миний яг дүгнснээр маш их эмзэггүй хүүхэд байсан. Яг юм уян, зөөлөн, айгүй эмзэггүй хүүхэд байдаг байсан. Тэгээд би тэр үед эмзэгний мэдсэн хэрнээ ингээд жоохон ширүүг хилээд одоо даах болооч юм ингээд туршиж үзээл айгүй их тэгж явж хагаад одоо 3 дахь курст ороод ингээд одоо ингээд яг 3 дахь курст орсноос хойш ингээд хараад тахад миний үгийг айгүй сайн даадаг болсон. Тэгээ яагаад энийг би зааж өгсөн бэ гэвэл мэдээж ойлгомжтой сувилагч мэргэжил эмнэлэг дээр очиод маш их одоо хүний юм хатуу үгийг айгүйх сонсдог. Чигчнээ ингээд тухайн хүн тариа игээд одоо эмчийн загвар амжилтыг хийгээ явсан ч гэсэн баярлаа гэж хэлэх хүн айгүй цөөхөн байдаг. Амьдрал дээр яг таарахт бол айгүй цөөхөн байдаг. Тэгээ тэр болгонд ингээд гомдоод яваад ах юм бол миний одоо шав оюутан маань одоо бүр ингээд одоо өөрийн бие өвдөгч юм уу, стресстэгч юм уу те айгүй тийм хэцүү байдалд орох юм болов гэдэг үүднээс нь багаас нь суулгаж өгсөн байгаа шүү. Эргэлт цаг юм байна. Таны сэтгэлийн үгийг дамжуулна.